Хүү пицца. Чимээгүй. Загас үргэлж шүү дээ чи. Яана, энэ одоо яах ч байгаа юм бэ? Чи тухай л та. Чи одоо тэнийг галзуу солиот юм уу? Юу? Би юу? Би одоо галзуу солиот тэнэг үү те? Битгий солиорой за юу. Та нар өөрсдөө чихэн солиотой за юу. Үгүй, аялал зугаалганд явъя явъя гэл сүйт мүү айд болоод байдаг. Ерөөсөө байхгүй. Би аргаа барахдаа ингээд өөрийнхөө сэтгэлийг тайвшруулах гээд ингээд сууж байдаг. Хөөе. Энэ дөнгөж зуны улирал чи одоо л ирж юм юм могоорч юм за юу. Тэр гой найзтар нийл яаж заа явна шүү дээ хөгшөө. Худлаа худлаа. Тэгэл зун болохоор л явъя явъя гэл тэр чинь бараг 10 жил яригдлаа за юу. Одоо худлаа худлаа. Ер нь та нар угаасаа явахгүй. Би яшиг зүгээр ингээ гэж яшиг. Алив тэр хоол болж ийн үзээд гэхдээ. Энэ одоо юу юм? Миний хоол. Үгүй, энэ хөдөө гадаа гарсан юм байна. Шөл устай юм иддэг юм байгаа сте. Хай. Энэ одоо юу шууд ингээ аягтайгаа тавигдчих тийм үү? Аа? Угаасаа аягтайгаа болдог. Яа, паналтай. Одоо тэг хөдөө гадаа юм плитк бас байна. Олдох уу? Тэгээ гал төлөө сууж явах уу? Угаасаа газан плитк ч олдоггүй за юу. Битгий гуц. За. Хүү би чи болиж чи тэнийг юм уу хөөе. Хүн амьтан муу хэлээд сошиал зураг аваад тавьчихвал яах юм бэ чи? Яа тэгээ тавьж лэг. Одоо муу хэлэл байна уу? Надад ерөөс наатах байсан за юу. Хөө та нар шүү дээ. Аялалд явъя гэсэн цагт би чинээс хөдөлнө. Тэрнээс нааш хөдлөхгүй би яг энэ чинээ суулц зарлалаа за юу. Хохин тэгээд найзынхаа муу хэлүүлээ. Тэгээд энэ чи ингээ суулгаа байж за юу. За хандаа. Явъя. За одоо ингээ шууд ийшээ гэр лүүгээ ороо бүх юмнуудаа аваад салхинд гаръя. Тэ худлаа яриад чи. Үгүй үнэ үнэ чи мандэ итэг. Одоо яг үнэ. Амлая. Нээрээ явах юм уу? Нээрээ. За. Нээрээ штэ. За ашгүй дээ. Үгүй. Мә андаа би чамд энэ талын Монгол гэ гоё юм авсан. Мә. За. Хоёулаа гоё хөдөө очиж идэе те. За. Окей. Нөө ямар гоё юм бэ энэ чинь харин ээ. Өө чинь харин давгүй байд юм те. Хаяа та нарыг юм хүм зөвшөөрөхгүй байвал ингээд суулт молт зарлчвал амар юм биш те те. За. За окей. За явах уу? Бэлэн үү? Бэлээ би бэлээ. Яв андаа. За. За, буухан андаа ирчлээ шүү дээ. Гоё газар байгаа сте. Гоё юм гоё юм. Андаа. Харин мань чамд нэг юм хэлэх гээд. Юу вэ? Үгүй, харин нөгөө нэг сэтгэл хөөрөөд догдлоод тэгээд догдолсондоо яаж гад нөгөө нэг аяллахын юмнуудыг мартчих. Буцаад гарч тий. Одоо тэгээ яаж юун дээр юугаа хийж идэх юм? Тэгээ баах юм аваа ч сая. Өлсөж үхлээ энэ чи явсаар байгаад. Болгоно андаа болгоно за юу. Ямар ч тийш би чамайг хоосон хоноолохгүй за юу. Амлая. Би чамд 10 минутанд хоол хийж үзүүлье за юу. Буу буу. Хөөе би зээ. Чи юу вэ гэж сууж байгаа юм бэ наана? Хоол хоол андаа. 10 минутанд болно гэж хэлээ үсттэй. Одоо бэлэн. Ингээл хоол бэлэн. Бас их сони юм те. Хүч тэгээд одоо энэ илүү цуцтай авчирсан энэ хоолныхоо хүнс тогоо шанаа байхгүй яах юм? Харин тогоо шанаа мартчихжээ. Гэхдээ зүгээр андаа. Энэний аяга нь штэ үргэлжлүүлээд тогоо олцдог. Ерөөсөө асуудал байхгүй. Энэ дээрээ дахиад юм хийгээд идчих болно андаа. Зүгээрээ санаа зоволтгүй за юу. Гэхдээ наа чин тэгээ хэр юм? Ээ тэгэл энэ ийшээ тийшээ зугаалганд явах бол дандаа нэг бэлэн гомь мом нэг хачин хачин химийн орц найрлагатай хачин юмнууд авдаг үстэй. Тэрний оронд химийн орц найрлагагүй ийм гоё Монголын хөрсөнд ургасан үржил шимтэй бүтээгдэхүүн аа бүр үхрийн борцоор хийгдсэн ийм гоё хоолоо идэх хэрэгтэй шүү дээ андаа. Хээр хээр юм хээгүн сайхан шүү дээ. Хөдөө гадаа очоо сайхан шүл устай юм идэх нь бид нарт эрүүл мэндэд ядаж хэрэгтэй аа. За андаа бэлэн хоол бэлэн идэ. Оо шүл мүл янз. За гой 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 гой. Салхинд гарсан гоё байна. Та нар заавал намайг ингүүлэн бариулан нэр агаарт гарах нэр. Бүтэхгүй. За идэх үү. Гоё оцтой. Гоё гоё. Өөр борцтой лавшаа идэг юм шиг та. Билээ. Баярлалаа. Хэр юм хээгүү сайхан гэж аа.